Баян Хонгор аймгийн Иргэдийн төлөөлөгчдийн хурал гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл. Багш би Монгол Улсын боловсролын тухай баг дунд боловсролын тухай хуульд заасан эрхүүргээ биелүүлж суралцагчид чанартай боловсрол эзэмшүүлэх үүрэгтэй. Тухайлбал суралцагчдын нийгэм соёлын ялгаатай байдал, нийгмийн гарал эцэг их асран хамгаалагчдийнх нь боловсрол, амжиргааны төвшин, өөрийнх нь суралцах чадвар, гадаад өнг үзэмжээр нь ялгуурлахгүй хандан сурлагын амжилтыг бодитоогоор үнэлэх, мөн суралцагчийн хувийн нууцыг чанд хадгалан тэдний нэр төр үзэл бодлыг үгээр басамжлан доромжлох, бие махбодын шийтгэл үзүүлэхгүй, ном сурвалтын хэрэглэгдхүүн бусад зүйлийг тулгам борлуулах, уйлд захаагүй төлбөр хураамж хандив өгөхийг шаардах, багшийн санаачлагаар төлбөртэй сургалт давтлах хийхгүй байх, суралцагчийн эрүүл мэндийг хамгаалах, билгийн дарамт, гэмт үйлдэлээс урьдчилан сэргийлэх, үе тэнгийн болон гэр бүл нийгмийн орчны сөрөг нөлөөнд автахгүй байхад нь анхаарч, багшийн нэр хүндийг ямагт дээдлэн бие авч явах байдал, сургах үйл ажиллагаа, хэлсэн үгийн төлөө хариуцлага хүлээж, хичээл сургалтын үйл явцад идэвхгүй хандах, сургууль цэцэрлэгийн орчинд согтуурал хундаа хэрэглэхгүй байх зэрэг ёс зүйн дүрмийг мөрдөж ажиллах үүрэгтэй. Хандлага өөрчлөе. Би биш бид. Баян Хонгор аймгийн Иргэдийн төлөөлөгчдийн хурал гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл.